Сайн байцгаана үзэгчдээ та бүхэндээ Эзэн Чингис хааны төрсөн өдөр Монгол Бахархлын өдрийн мэндийг хүргэе. MBC News мэдээллийн хөтөлбөр маань эхэлж байна. Монгол Бахархлын өдрийг аймаг даяар тэмдэглэн өнгөрүүллээ. 16 наснууд эх орондоо тамгараг өргөж иргэн өрөвдөлтөй гардан авлаа. Мотоциклтой иргэдийг улан гомдлын төв замаар зорчуулахгүй байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд 9-р баг ажиллаад ирсэн байна. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Монгол Бахархлын өдрийг тохиолдуулан манай аймгийн бүх албан газрын нийт албан хаагчид болон иргэд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид үндэснийхээ дээл хувцсаар гоёж бүхэн өргөөг нэг өдрийн турш чимлээ. Энэхүү үйл ажиллагааг аймгийн засаг даргын 5 газраас зохион байгуулсан байна. Эхэзэн Чингис хааны төрсөн өдөр өвлийн тэргийн сарын шинийн нэг нь Монгол үндэсний Бахархлын өдрийн баярын мэндийг улсчуудаа нийт улаан гомжуудаа гасаалан баярын мэндийг хүргэе. Өнөөдөр Ус аймагт аймгийн засгийн тамгын газраас Монгол үндэсний Бахархлын өдрийг бүхөөргөнө зохион байгуулж байна. Тэгэхээр бид энэ баярыг энэ жил анх удаа зохион байгуулж байна. Цаашдаа бид бас энэ өвлийн тэргийн сарын шинийн нэгний жил бүр тэмдэглэлийн өнгөдөөсөөр төлөвлөсөн байгаа. Тэгэхээр өнөөдөр бол бүхөөргөнд манай аймгийн бүх иргэд маань Монгол хувцсаараа гоёж хөрөлдсөн ирсэн. Үнэхээр бахархалтай юм өдөр болж байна. Өнөөдрийн арга хэмжээнд бид хүмүүс тусгай хөтөлбөрөөр хөгжим дарамын театрын арга хэмжээ дээр нь сурагчдын ерөнхий болон сурагчдын арга хэмжээг нэлээд зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ жилийн Монгол Бахархлын өдрийн онцлог юу байна вэ гэхээр бид ирээдүйд болсон хүүхдэрээ бахархах ийм арга хэмжээг бид нэлээд төлөвлөн зохион байгуулж байна. Тэгэхээр энэ арга хэмжээнд ч манай ерөнхий болон сургуулийн хүмүүс авиас хөтөлбөрийн хүрээнд хийсэн ажил амжилтаараа бас оролцож байна. За өнөөдөр мэн үргэлжлээд нийт 64 бүхийн барилдаан зохион байгуулагдсан үргэлжлээд хөгжим дарамын театрт 17 цагаас улаан гэрсний баяр үе үргэлжлээд жүжигийн тоглолт болох юм. Ингээд Монгол Бахархлын өдрөөр энэ арга хэмжээнд өвсчүү та бүхнийг өргөн гүрээтэй оролцоё. Бисэн ярааж баярын мэндийг хүргэж байна. Эзэнбог Чингис хааны мэндэлсний өдрийг жил бүрийн өвлийн тэргүүн сарын шинийн нэгэнд тэмдэглэж байхаар улсын хурлаас өнгөрсөн онд хуульчилж энэ өдрийг Монгол Бахархлын өдөр хэмээн зарлан бүх нийтийн амралтын өдөр болгосон билээ. Энэ жил Монгол Бахархлын өдрийг олон нийтээр нээлттэй зохион байгуулж, аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг бүх төрлийн байгууллагуудыг оролцуулсан нь өргөн хүрээг амарсан арга хэмжээ болсон байна. Түүнчлэн өнөөдөр Эзэнбогд Чингис хааны мэндэлсний 851 жилийн ойн баяраар 2013 онд Сум аймаг бүс улс олон улс дэлхийн чанартай урлаг спортын тэмцээн уралдаануудад амжилт гаргасан медаль хүртсэн хүүхдүүд болон хүчит өгчүүдийн хүндэтгэлийн жагсаал боллоо. 64 бүхийн барилдаан бүх өргөнд болж мөн 16 нас хүрсэн хүүхдүүдэд Монгол улсын иргэний тангараг өргүүлж үнэмлэхийг гардуулах ардын уламжлалт тогтоом наадгаг сурталчлан таниулах зэрэг Монгол Бахархлын өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх өдрийн хүрээнд олон ажлууд багтаж байна. Түүнчлэн Улаанбаатарт болон гадаад улс орнуудад аливаа арга хэмжээний үеэр улаан хевсний ёслол зохион байгуулагдгийн адил манай аймагт анхудаа улаан хевсний ёслолыг ойрд хөгжим жүжигэн театрын хамт олноос санаачлан зохион байгуулж үзүр үйлчилгээгээ төлөвлөж өргөн дэлгэр ёслолын арга хэмжээ болгон өв цагийн нээлтээ хийж байгаа юм. Монголын төр их хааныхаа мэндэлсэн огноог ёсчлох уг өдрийг үндэсний бахархлын өдөр болгон тэмдэглэж их Монгол улсыг залгамжлагчдын хувьд ихээхэн ач холбогдолтой юм гэж ерөнхийлөгч зайлг гаргахтаа онцолжээ. Монгол хүн болж төрсний нэг том бахархал юм да. Ингээд Монгол бахархлын өдрийг одоо манай Ус аймагт анхудаа ингээд бүхэн өргөдөө зохион байгуулж чад туйлын баяртай байна. Хүний нийгэм хүн ганц удаа хүн болж төрөхтэй Монгол орнд төрсөндөө үнэхээр бахархаж байна. Монгол эх орон маань өнөөдөр тэр чигээрээ Монгол Бахархлын өдөр гэж Монгол орон даяараа өнөөдөр маш сайхан баяр болж байгаа. Энэ баярын мэндийг улаан гомчуудаа бас хүлхийг хүсэж байна. Ингээд Монгол Бахархлын өдрөөрээ сайхан баярлцгаагаараа улаан гомчууд минь Монгол эх орноороо бахархаараа, Монгол хүн болж төрснөөрээ бахархаараа гэж гэсэн ярэмээр байна. Монголын бахархал энэ Чингис хааны үндэсний өдөр бол Монгол хүмүүс бүгдээрээ баярлж байна. Бүгдээрээ одоо хөөсөж байна. Ерөнхийлөгч зарлигта Эзэнбогд Чингис хаан Тэмүүжиний мэндэлсэн огноог албан ёсны болгож ёсчлох санал дүгнэлт гаргах ажлын хэсгийн дүгнэлт болон Монгол улсын шинжлэх ухааны академиас өргөн барьсан саналыг үндэслэн Чингис хаан Тэмүүжиний мэндэлсэн огноог Бэлгийн тоолын 3-р жарны усан морин жил буюу 1162 оны өвлийн тэргүүн сарын шинийн нэгний өдөр хэмээн үндэслэв. Их хааны мэндэлсэн өдрийг Монгол Бахархлын өдөр гэж нэрэдэж бүх нийтээр ёсчлэн тэмдэглэж байсугаа гэсэн байна. Монгол Бахархлын өдрөөр их эзэн Чингис хааны түүх дурсгал хийж бүтээсэн гавья дэлхийг байлдан дагуулж байсан үеийг дурсдаг лээ.
Энэ жил ч мөн ялгаагүй ихээсэн Чингис хааныхаа төрсөн өдрөөр бэлгэшээсэн тэмдэглэлт үйл явдлуудыг ийхүү дурсан тэмдэглэх нь зүй ёсны хэрэг юм аа. Өнөөдөр 16 нас хүрсэн хүүхдүүд эх орондоо тангараг өргөж иргэнийхээ үнэмлэхийг гардан авлаа. Амгийн хэмжээнд одоогийн байдлаар 1000 гаруй хүүхэд шинээр иргэний үнэмлэхээ гардаж аваад байна. Монгол бахархлын өдрийг тохиолдуулан 16 нас хүрсэн иргэд иргэний үнэмлэхээ авч тангараг өргөлөө. Тангарагт эх орныхоо хуулиа чандлан сахиж, ив нэгдэл эрхчлөлөг дээдлэн эх орныхоо тусгаар тогтнолыг амлан хайрлаж, эрдэн боловсролд хүнлэг инэрэнгүй иргэн болохыг андгаалж байсан юм. Ингэснээр эх орныхоо өмнө хүндтэй нэгэн үүрэг хүлээж байгаа бөгөөд Монгол улсын харьяат иргэн болж нийгмийн үйлчлэгэнд хамрагдах эрхтэй болж байна. Манай аймгийн хэмжээнд одоогийн байдлаар 1000 гаруй 16 нас хүрсэн иргэн иргэний үнэлгээ аваад байна. Тангараг өргөсөн хүүхдүүд эх орныхоо өмнө хүлээсэн үүрэг хариуцлагаа ухамсарлаж сэтгэл өндөр байгаа талаар бидэнтэй санал бодлоо хуваалцсан юм. Өнөөдөр Монгол бахархлын өдрийн баярын мэндийг хүргэе. За энэ баярт үйл явдлыг тохиолдуулж бид нь өнөөдөр Монгол улсын иргэнийхээ үнэлгээг гардан авж байгаа хүүхдүүдээр иргэний андгаа өргөх ёслолын ажиллагааг хийж байгаа. За ер нь бол иргэний үнэмлэх нь бол тухайн улсын харьяат мөн гэдгийг баталдаг ийм албан баримтч байдаг. За иргэний үнэлгээг бол шинээр 16 нас хүрсэн иргэд авна. За тэгээ дараа нь 25 45 наснда сонголт хийлгэн. За 45-аас дээш насны иргэд бол хязгааргүйгээр хугацаагүйгээр авдаг ийм одоо жоромтой. За Монгол улсын иргэний үнэлгээг авснаар тухайн иргэн эрүүл мэндийн даатгалд хамрагдах, нийгмийн даатгалд хамрагдах, за өмж эзэмших, гадаад паспорт авах, за мөн банкны зээлд хамрагдах гих мэдчлэн нийгмийн одоо нийгмийн эдийн засгийн шинж чанартаа олон үйлчлэгэнд хамрагдах ийм боломж нээгддэг. Ийм учраас 16 нас хүрээд Монгол улсын иргэн болж байгаа хүүхдүүд бол бас баяр баясгалантайгаар жилд ингээд Монгол бахархлын өдрийг тохиолдуулад иргэний андгаа өргөх ёслолыг уламжлал болох нь хийх нэ. Тэгээ энэ жил бид нийтдээ бол 16 нас хүрсэн 1000-аад хүүхдэд иргэний цахим үнэлгээ олгосон. Одоо ингээд энэ хүүхдүүдийг төлөөлээд нэг 20-д хүүхдэр бол иргэний андгаа өргөх ёслолын ажиллагааг зохион байгуулж байна. Монгол улсын иргэн болоод иргэний үнэмлэх ёсондоо үнэхээр баяртай байна. Урд нь бол нэг иргэний үнэмлэх авах гэдэг зүгээр баримт бичгүүдээр ойлгож байсан бол энэ нь одоо Монгол улсын юу түүхэнд гарч байгаа маш том миний одоо өөрийн амтар гарч байгаа маш том үйлдэл гэдгийг ойлгож авлаа. Тэгээ сэтгэл зүйнхээр өндөр байна. Өнөөдөр ингээд олон найзуудтайгаа хамт иргэний үнэмлэх ёс үнэхээр баяртай. Өнөөдөр Чингис хаан гэдэг үгээр үлгэр гадж авч байгаа баяртай. Урд шин цас орж халтаргаа гулгаа ихссэн тул зам тээврийн осол гэмтлээс урьдчилан сэргийлгүүднээс замын цагдаагийн газраас мотоциклтой иргэдэг төв замаар зорчлохгүй байна. За ингэ цас ортод ологдуулна. Замын цагдаагийн засгийн албаа гэсэн үүд ажиллаж байна. Тэгээ замын халтаргаа гулгаа ихссэнтэй холбоотой жолоочнууд анхааруулхад хоорондын игнэ байраа зүв барьж хөдөлгөөнд соёлтой уралцаж хурдаа тохируулж явах шаардлагатай байна. Одоо ингээд өглөөгөр маш халтрахатай байсан. Үдгүүл энэ нарны голдуудын хайлаад өрөө болохоор мэсчин. Тэгм учраас жолоочнууд анхааруулхад мэсчихсэн. Цасгүй гэвч хар харагч байгаа мөртлөө. Гулгай үйсчихсэн байгаа учраас жолоочнаас хурдаа тохируулж явах шаардлагатай байна. Наа ингээд хоёрт моцгалтаа унж байгаа жолоочнор бол одоо моцгалтаа тавих шаардлагатай. Хөдөлгөөнд оролцуулахгүй маргаашаас эхэлж. Моцгалтаа жолооч нарыг явган зорчигчд явган замын зорчигчээсээр биш явган хүний замаар явж ямар байна. Зам гулгаа үйлсэнтэй олгодуулж замын голоор явж байгаа явган зорчигчд их нөгдөнө гарч байгаа байдлаар бол ажиглагдж байна. Энэ цааш тэлхэж жолооч нартаа бас дахин анхааруулхад тээврийн хэрэгслийнхаа бүрэн бүтэн байдлыг хангаж хөдөлгөөнд соёлтой орцож хурдаа тохируулж явах шаардлагад анхааруулж байна. Өчигдөр Улаанбаатар суманд цас орж халтаргаа гулгаа үйлсэнтэй холбогдуулан замын цагдаагийн газраас мотоциклтэй иргэдийг замын хөдөлгөөнд оролцохыг хориглосон байна. Үүнд хяналт тавьж хөдөлгөөний аюулгүй байдлыг сахиулахар замын цагдаагийн тасгийнхан ажиллаж байгаа бөгөөд одоогийн байдлаар халтаргаа гулгаатай холбоотой ямар нэгэн зөрчил гараагүй байна. Мөн цаг агаар тогтун дулаан байгаатай холбогдуулан өчигдрийн цас хайлж мөстөж халтаргаа гулгаа үүсэх тул иргэд замын хөдөлгөөнд оролцохдоо хурдаа тохируулах
техникийн бүрэн бүтэн байдлыг шалгаж дүрмээ баримтлахаас гадна явган зорчигчдод хөдөлгөөний аюулгүй байдлын үүднээс замын тэмдэг тэмдэглэгийг анхаарч явган зорчигчийн гарцаар гарч байхыг замын цагдаагийн тасгаас анхааруулж байсан юм. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгчд Улаангом сумын 9-р багийн иргэдэд төрийн болон эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлээд ирсэн байна. 11-р сарын 3-ны өдөр аймгийн иргэдийн төлөөлөгч Наран Цэцэг, Бэгзээ, Гансүх нар санаачлан 9-р багийн шатад баг бүрээ зэрэг газруудад ажиллаад ирсэн байна. Тухайн ажлын хэсгийн бүрэлдэхүүнд нэгдсэн эмнэлгийн хүүхдийн эмч, дотрын эмч, халдвартын эмч, эрүүл мэндийн газрын дарга содон, сумын засаг дарга, мөн халамжийн хилцсэн ажилтан нар оролцож ажилласан байна. Тэрээр өвчнөөс хэрхэн урдсан сэргийлэх талаар зөвлөгөөгч эмнэлгийн тусламж үйлчилгээг газар дээрэн хүргэх мөн Улаангом сумын засаг дарга сумдаа хийсэн ажлаа иргэдэд тайлгнаж тэдний асуусан асуултанд хариулах тэдний санал бодлыг сонсох зэрэг арга хэмжээг зохион байгуулсан байна. Үүнээс гадна халамжийн мэрэгжилтэн лав гүсрэн халамжийн үйлчилгээ иргэдэд хүргэх тал дээр зөвлөгөө өгч тэдний асуултыг шийдвэрлэх арга хэмжээг авч байсан. Үүнд нийт 36 өрхийн 70 гаруй хүн хамрагдсан бөгөөд иргэдийн ихэнх нь түлээ нүүрс тахир дутуу иргэдэд халамжинд хэрхэн хамрагдах гээд халамжийн үйлчилгээний чиглэлээр асуудал цөнгөө тавьсан байна. Тус ажлыг зохион байгуулахад 9-р багийн засаг дарга нийгмийн ажилтан нар идэвхтэй оролцсон байна. Эрхлэл төвчлөгийн дараа та бүхэн MBC News мэдээллийн хөтөлбөрийн үргэлжлэлийг хүлээн авна.